За. Энэ арга хэмжээг бол дэмжиж байгаа. За тэгэхээр энэ асуудал бол ингээд байн гарч ирээд байна. Тэгэхээр сая Батэрдник шүний хэлсэн үнэлт бодлогын хувьд цогцоор нь энэ асуудалд хандахгүй бол ингээд нэг гал унтраах байдалтай асуудалд хандаад ахаар ингээд дахин дахин ийм юм зөндөө орж ирэх байхаа орж ирэхэр болоод байна. Тэгэхээр цогц бодлого гэдэг ямийг боловсруулж оруулж ирээч. Одоо энэ малын тоо бол хит өссөн шүү дээ. Одоо энэ бэлчээргүй болоод байгаа нэг талаасаа байгаль дэлхий авчиж байна. Нөгөө талаас энэ малын тоотлого чинь маш их өндөр болчлоо. Тэгэхээр энэ асуудлыг ярихгүй бол байгаа жоохон бэлчээр дээр мал нь бэлчээрийн даац хэтэрчээд малынхын тоо хэтэрчээд байгаа. Тэгэхээр энэ бол бас л хүндрэл болно. За тэгэхээр энэ дээр нэг тийм хөдөөчхөн гаралтай малчтынхаа бэлтэж өгсөн мах түүхийг боловсруулдаг, цааш нь үнц нь оруулдаг энэ одоо чиглэл рүү бодлого барьж ингэж ажиллахгүй бол хүндрэл дахиад үүсэлэн. За тэгээ энэ дээр бол тэр бэлчээрийн тухай асуудал ярьж байгаа. Одоо нэг зөвлөлтөх санал асуулга гэдэг ингээд явж байна. За дээрэс нь энэ жил маш олон гишүүд очиж үзэд танилцсан мөртлөө дарахны ар ширний зогслуур дээр гэхэд улсын төсвөөр юу ч тавихгүй ингээд өнгөрөөж байгаа чинь. Тэгэхээр ийм бодлогын асуудлууд нь бол алдагдаад байна гэж ингэж бодож байна. За дээрэс нь нэг 2-3 тодорхой асуулт байна. Энэ зээл олгож жагод малын тэжээл өмнө нь оруулж ирж байсаа болорчлуун дарга бол бас мэдж байгаа. Тэгэхээр энэ оруулж ирж байсан юмны үр дүн ер нь яг юу болсон бэ? Тухайн үед мониторинг хийж тайлан гаргасан юм байна уу? Өмнө нь авчирагшулсан арга хэмжээний хувьд. За дээрэс нь энэ улсын нөөцийн газар маань одоо байгаа үсттэй. Тэгэхээр эднийтээ ер нь яамны хувьд бол холбоотой байна уу? Мэдээлэл авч байгаа. Орхимшон цэвэг дөржийн тугаа 1 минут. Холбоотой байна уу? Одоо энэ оруулж ирэх гээд гайл нөөцөс чөлөөлөөд оруулж ирэх гээд байгаа энэ бараа бүтээгдэхүүнүүд чинь одоо хэр зэрэг нөөцтэй байгаа вэ? Улсын нөөцийнхөө газар дээр яг энэ ковид үед бол энэ асуудал одоо ярмаар байна л та. Тэгэхээр энэ хэмжээг мэдж байгаа юу гэж нэг асуулт байна. За дээрэс нь энэ өвс ороод ирцэн байх юм. Манайх бол өвсийг экспортод хадаад л гаргаж исэн л улс. Тэгээд одоо өвсөн дээрээ авах судалгаа байгаа юм уу? Аль орноос өвс авах гэж судалж байгаа юм бэ? Тэр талаар одоо мэдээлэл байна уу? Ямар хэлбэртэй хэмжээтэй орж ирэх юм? Тэгээд үнэн нь ямар байх юм? Тэрнийг нэг тодорхойлж өгөөч ээ гэсэн ийм асуулт байна. Мэнцээхэн сайд, загжгүй мэнцээхэн сайд асуулт байна. За. Тоон шин асуулт нар үлээ. За өмнө яам дээр тэжээл өөрсдөө оруулж ирээд ингээд хойрлж ирсэн зээл авч оруулж ирсэн асуулт байт юм л хэлдэ. Тэг бид нар бол ийм арга замаас бол зайлс хийж байгаа. Яам бол одоо өөрсдөө тодлж яваад юм аж ахуй ажил руу оролцохгүй харин аж ахуй нэгжүүд энийгээ оруулж ирээд цааш нь малчд руугаа хөрвж өгөх тэр системийг бид нар бодлогын үед эмжих. Тэрний үүгээр зэрэг гал нөтөөс нь бид нар энэ тухайн гол нэрийн өвс дижилийн чөлөөлөд өгье. А нөгөө талдаа оруулж ирэх гэж ажхуй нэгжүүдэд хөнгөлтөө зээлийг хөгжлийн банкнд гаргаж өгье. За ингээд хувийн хвшил өөрөө хийгээд яваа бид нар бодлогын үед энэ болцоонуудыг гаргаж өгье л гэдэг ийм дэмжлэгдэр явах зүг баха гэж харж байгаа. За улсын онцгой комиссто мэдээж холбоотой ажиллаж байгаа. Гэтэ энэ шаардлагатай үйлчлэл хүндэрсэн аймагуд бол ерөнхийдөө 1 сарын 1-ээс эхлээд одоо дэмжлэг нөөцд байгаа өвс дижилээс дэмжлэгээр гаргая гэсэн ийм чиглэлтэй байгаа. За тэр өвс дижилийн нөөд импортын судалгаа боловсруулах дарганд нэмээд хэрэглэж байгаа. Боловсруулах дарга 83 дугаар микрофон. Одоо цаа найлахт 82 байна уу? 81 дугаар микрофон. 81. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Тэр өвсийг бол бид нэр Оросын албаны улсаас тухайлх юм бол Алтайн хязгаар Барнаул орчмоос бол авахар ингэж ер нь зүгээр яриа хэлцлийн шугамар ярилцж байгаа. Тэгэхээр өвс бол тэнд бол мэдээж урлаа сүүлийн үеийн бодоо гарч байгаа дэлхийн нийтэд барьж байгаа жишг нь бол энэ 300-500 кг-аар
урлаандсан ийм хэлбэртэйгээр бол бэлтгэж байгаа юм байлаа. А мөн үүсийг бас шахаж жижигрүүлээд тижэл хэлбэрт оруулсан ийм байдлаар бас тижэл шуудаалцсан ийм хэлбэртэй үүсний бас хэлбэрүүд байгаа. Тэгэхээр энэ хэлбэрүүдийг бол сонгоод ингээд аваад оруулах юм болцоо. Тэрнээс одоо бид нэр юу гэдгийг одоо 25 кг-аар боосон үүсийг оруулж ирэх нь бол эдийн засгийн хувьд бол ашиггүй. Тийм учраас аж ахуйн нөхцөл энэ дээр бол тийм төдийлөн одоо юутай биш, оруулж ирэх сонирхолтой биш байгаа. За тэгвэл үүсийг за бусад тижээлүүдтэй холиод ингээд савлцсан хэлбэртэй юм байгаа. Тэгэд энийг бол бид нар өвс гэдэг ерөнхий нэрийн дор одоо ингэж хуулиараа батлуулаад тэгэд гайлаар оруулж ирэх бараа бүтээгдэхүүний жагсаалын битгүүс кодон дотор ингээд ангилуудын заагаад өгчөж байгаа. Тэгэхээр тэр ангил дээрээ бол ингээд цус цустай ороод ирэх бололцоо юм байна лээ. За одоо